Сайн байцгаана уу үзэгчид ээ, үдшийн мэндийг хүргэе. Монгол улсад хамгийн том тооцогдох сугалаад худалдаанд оролцсон үзэгч та бүхэндээ баяр хүргэе. Өнөөдөр СОХО олон улсын тавилгын их дэлгүүрээс зохион байгуулсан 3 джип автомашин болон 3 өрөө шинэ байрны эзэд тодорход бэлэн боллоо. TV5 телевизийн 400-ийн студиэс үзэгч та бүхэндээ нэвтрүүлэг маань хүрж байна. Ингээд нийтдээ 400 азтан тодорхоос өнөөдөр студиэс 100 азтныг тодруулах ёстой юм а. 300 мянган төгрөгийн худалдан авалт хийсэн хэрэглэгчид маань нэг сугалааг авах боломжтой. 900 мянган төгрөгөөр худалдан авалт хийсэн худалдан авагчид маань 3 удаагийн 3 сугалаатай болж энэхүү сайхан шагналуудыг авах боломж бол өндөр болж байна. За, тэгэхээр сүүлийн хоёр супер азтан маань шууд нэвтрүүлгээр тодрох бол өнөөдөр 98 азтныг 5 настай Энхзаяа охин маань тодруулж өгнө. За, өнөөдрийн сугалаа маань үнэн бодиттой явж байгаа үгүйг бас хөндлөнгөөс хянахаар зочид ирсэн байгаа. Баруун гар талд цагдаагийн ерөнхий газрын цагдаагийн ахмад Баян Бямба ирсэн байна. Танд өдрийн мэндийг хүргэе. За, мөн Хаан уул дүүргийн хэрэглэгчдийн эрх ашигыг хамгаалах нийгэмлэгийн дарга хатагтай Пүрэвдаваа ирсэн байна. СОХО олон улсын тавилгын их дэлгүүрийн гүйцэтгэх захирал хатагтай Сэлэнгэ ирсэн байна. Үдшийн мэнд хүргэе. СОХО олон улсын тавилгын их дэлгүүрийн нягтлан бодогч хатагтай Гүндэг маань нар ирсэн байна. За, тэгэхээр мэдээж хэрэг Facebook хаягаараа худалдан авагч та бүгдийг хөндлөнгөөс бас үнэн бодиттой явж байгааг хянах боломжийг олгосон байгаа. Тэгэхээр дараа дараагийн бас сугалааны эздийг тодрох үед та бүхэн маань студид ирж хөндлөнгөөс харах боломжтой юм аа. За, тэгэхээр Дархан Эрдэнэт Улаанбаатарын салбаруудаас нийтдээ оролцсон худалдан авагчид маань сугалаагаа энэхүү хайрцагт хийсэн байна. Өчигдөр орой Дархан Эрдэнэтээс ирсэн сугалаануудыг нэгтгэн энэхүү хайрцагт хийж лацадсан байгаа. Ингээд цагдаагийн Ахмад Баян Бямба таныг лацыг шалган бидний өнөөдрийн сугалааг үргэлжлүүлэх боломжийг олгож өгнө юм урьж байна. За, тэгэхээр 300 мянган төгрөг тутамд нэг сугалаа байгаа учраас бас нилээдгүй сугалаа төвлөрсөн. Худалдан авагчдын сугалаа байна. За, өнөөдөр за лацыг цагдаагийн ахмад шалгалаа. За, 5 настай Энхзаяа охин маань бидэнд бас өнөөдрийн азтнуудыг тодруулж өгнө, тийм ээ. За, тэгэхээр лацыг тайлсан учраас одоо хайрцаг бол та бид хоёрын мэдэлд ирсэн байна, тийм ээ. Бид хоёрын гарт бол ерөөсөө янз бүрийн юм байхгүй, гараа харуулчих, тийм ээ. Одоо лац тайлагдсан. Түлхүүр. За, түлхүүрээ та өөрөө авчи. Энийг сайтар хутгаад мэдээж хэрэг нэг хүн бол ганцхан сугалаатай байхгүй байх гэж би бодоод байна л да. Мэдээж хэрэг нэг хүн дор хаяж 2-оос 3 сугалааны эзэн байгаа. Өнөөдөр нэг харьяар джип машины эзэн тодрно. За, мөн унтлагын өрөөний иж бүрэн тавилгын эзэн тодрох ёстой. За, тэрнээс гадна 98 азтан бас тодрох учраас хамгийн эхэнд бид 50 мянган төгрөгийн эрхийн бичгийг авах 30 азтныг тодруулахад бэлэн боллоо. 50 мянган төгрөгийн эрхийн бичгийг мэдээж хэрэг СОХО олон улсын тавилгын их дэлгүүрээс худалдан авах боломжийг олгож байна. За, та хүрдийг эргүүлээрэй. Ингээд нийтдээ 100 азтныг бид энэ богино хугацаанд тодруулна. 9 8 цаг 50 минутанд өнөөдрийн хоёр супер азтныг тодруулах учиртай. За, студид 5 настай Эрхэмзаяа охин маань ирсэн байгаа. Эрхэмзаяа охиноо. За, тэгэхээр сүүлийн хоёр азтныг Эрхэмзаяа охин маань тодруулчихъя. Хоёулаа 98 азтныг. За, бас давхар лацтай байгаа юм байна, тийм ээ. СОХО-гийн өөрийн лац байна. За, хөдөө орон нутгаас ирсэн байгаа учраас энэ дотогш гадагшаа онгойлгоно тийм. За. За, эхлээд хоёулаа 30 азтныг тодруулах учраас та надад сугалаануудыг авч өгөөрэй. СОХО дэлгүүрээс 30 мянган төгрөгийн худалдан авалт хийх хамгийн эхний азтан тодроход бэлэн боллоо. За, эргүүлээ гаргаж ирээд. Тэгэхээр тэр хооронд би хэлж байя. За, тэгэхээр үзэгч та бүхэн маань Саг MN болон News MN мөн шинэ байр цэг MN болон Facebook-ийн СОХО мебель гэсэн хаягнаас өнөөдрийн азтан болсон үгүйгээ шалгаад мэдэх боломжтой юм. Маш олон азтан байгаа учраас бид. Түргэн шуурхай азтнуудыг тодруулъя. За, хамгийн эхний 30 мянган төгрөгийн азтан бол Давхар Баяр гэсэн худалдан авагч байна. Утасны дугаар 98 89 18 89 гэсэн утасны дугаартай Дархан Баяртай Соохоо олон улсын тавилгын их дэлгүүрээс 30 мянган төгрөгийн эрхийн бичгээр шагнуулж байна. Танд баяр хүргэе. За. Ингээд за регистрийн дугаарыг бас хэлэх үү те серийн дугаар S E 7311 25 19. Сугалааны дугаар тэг тэг 56 20. Тэг тэг 56 20 гэсэн сугалааны эзэн Дархан Баяртай эхний азтан боллоо. Хоёр дахь азтан бол тэг тэг 43 48 гэсэн сугалааны эзэн 99 11 60 96 гэсэн утасны дугаартай Даваа Дорж та хоёр дахь 30 мянган төгрөгийн эзэн боллоо. Танд баяр хүргэе. Тэг тэг 43 48 гэсэн сугалааны эзэн. За, хоёрыг шалгаруулсан байна. Дахин 28 азтныг тодруулна. Энэ бол дөнгөж эхлэл. Сугалааны дугаар тэг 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 5 83. За, 96 49 98 тэг тэг гэсэн утасны дугаартай Нандин Эрдэнэ та Соохоо дэлгүүрээс 30 мянган төгрөгийн худалдан авалт хийх эрхийн бичгээр шагнуулж байна. За, гурав дахь азтан тодорсон. За. Дөрөв дэх азтан тодорч байна. Энэ бол тэг тэг 66 32 гэсэн сугалаа. 99 99 93 73 гэсэн утасны дугаартай Зол Баяр та өнөөдрийн дөрөв дэх азтан болж байна. 30 мянган төгрөгийн худалдан авалт хийх эрхийн бичгээр шагнуулж байна. Танд баяр хүргэе. Аа, уучлаарай, 50 мянган төгрөгийн эрхийн бичиг юм байна. За, 30 мянган төгрөг гэж буруу хэлсэн байна. Уучлаарай. 50 мянган төгрөгийн эрхийн бичгийг эдгээр дөрвөн азтан маань хүртэж байгаа юм. За, тав дахь азтан тодорлоо. Тэг тэг 52 39 гэсэн сугалааны эзэн 50 мянган төгрөгийн эрхийн бичгээр 95 91 90 29 89 91 90 29 89 гэсэн Бах Берген гэдэг худалдан авагч та тав дахь азтан болсон байна. Баяр хүргэе. 50 мянган төгрөгийн худалдан авалт хийх эрхийн бичгээр шагнууллаа. За, 6 дахь азтан маань тодорсон байна. Тэг тэг 17 68 сугалааны эзэн утасны дугаар 99 тэг 2 67 21 99 тэг 2 67 21 Мөнгөн цэцэг та Соохоо тавилгын их дэлгүүрээс 50 мянган төгрөгийн худалдан авалт хийх эрхтэй болж байна. За, өнөөдрийн сугалааны уриа үг бол мэдээж хэрэг 3 джип автомашин 3 өрөө шинэ байрны эзэн болохоос гадна хортой тодорхойгүй зүйл биш бодит шагнал урамшууллыг худалдан авагч та бүхэндээ зориулж байгаа юм. За, ингээд дараагийн долоо дахь азтан бол тэг тэг 51 87 гэсэн сугалааны эзэн 89 тэг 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 1 14 гэсэн утасны дугаартай Зол Заяа та 50 мянган төгрөгийн эрхээр шагнуулж байна. Баяр хүргэе. За, 50 мянган төгрөгийн дараагийн эзэд тодорсон. Энэ бол тэг тэг 43 10 гэсэн сугалааны эзэн байна. 99 12 27 40 гэсэн утасны дугаартай Цэрэн Содном та 50 мянган төгрөгийн эрхээр шагнуулж байна. Цохоо олон улсын тавилгын их дэлгүүр бол Монголд хамгийн том 10 мянган метр квадрат талбайтай том худалдааны танхим байгаа. Энд байх ресторанд та 50 мянган төгрөгөнд үйлчлүүлэх эрхийн бичгийг хамгийн эхний 30 азтандаа олгож байна. За, ингээд дараагийн азтан бол тэг тэг 60 тэг 1 гэсэн сугалааны эзэн утасны дугаар 88 11 95 31 Энх од та 50 мянган төгрөгөөр үйлчлүүлэх эрхийн бичгээр шагнуулж байна. За, Соохоо тавилгын их дэлгүүрийн ресторанд 50 мянган төгрөгөөр үйлчлүүлэх эрхтэй болж байна. За, дараагийн азтан тодорлоо. Тэг 62 97 гэсэн сугалаатай. Утасны дугаар 91 99 23 33 гэсэн утасны эзэн Дөлхүү та 50,000 төгрөгийн эрхийн бичгээр шагнуулж байна. Баяр хүргэе. За, ингээ нийтдээ 4 8 10 азтан тодорчоод байна. Дахин 20 азтныг тодруулна. Энэ 20 аз 30 азтан бол 50,000 төгрөгөөр Сохо тавилгын их дэлгүүрт байх ресторанд үйлчлүүлэх эрхийн бичгээр шагнагдаж байна. За, дараагийн азтан бол тэг 63 42 гэсэн сугалаатай 99 18 99 18 39 10 гэсэн утасны дугаартай Эрдэнэ Чимэг та 50,000 төгрөгийн эрхийн бичгээр шагнуулж байна. Танд баяр хүргэе. За, 11 азтан тодорсон. За, давхар биш байна. Нэг байна тийм ээ. Давхар байна. Хоёуланг нь гаргачих уу? Хоёр ингээд давхарлалдаа ороод ирсэн. Нэг нь авах хэвээр яах вэ? Хоёуланг нь авчий тийм ээ. Энэ бол хамгийн эхний азтан 30 азтан тодорч байгаа учраас хоёуланг нь авъя. За. 12 дахь азтан байна уу? 13 дахь байна уу? Тэг 1 53 гэсэн сугалааны эзэн 99 тэг 9 95 57 утасны дугаартай Ядамсүрэн та 50,000 төгрөгөөр үйлчлүүлэх эрхийн бичгээр шагнагдаж байна. Танд баяр хүргэе. За, хоёр сугалаа гарч ирсэн. Давхарлаж хоёулаа гарч ирсэн учраас хоёуланг нь азтнаар тодруулъя гэж хөндлөнгийн шүүгчид маань хэлсэн учраас тэг 40 42 гэсэн сугалааны эзэн 99 33 22 75. За, энэ орон нутгаас юм шиг байна. Золзаяа та 50,000 төгрөгийн эрхийн бичгээр шагнуулж байна. Баяр хүргэе. За, нийтдээ 2 4 6 8 10 12 13 азтан тодорсон байна тийм ээ. За, дахин 17 азтныг тодруулна. Нийтдээ энэхүү сугалааны хүрээнд 1 сарын 15-наас хойш 400 азтныг тодруулах учраас эхний 30 азтныг бид та бүхэндээ тодруулж байна. Тэг 68 тэг 7 сугалааны эзэн 89 91 53 89 утасны дугаартай Мөнхшүр та дараах азтан боллоо. 14 дахь азтан болж байна. 50,000 төгрөгийн эрхийн бичгээр шагнуулж байна. Танд баяр хүргэе. За, ингээд дараагийн азтныг тодруулъя. Тэг 13 99 сугалааны эзэн 99 9 53 37 утасны дугаартай Төмөрбаатар та 16 дахь азтнаар тодорч байна. Баяр хүргэе. 50,000 төгрөгөөр Сохо тавилгын их дэлгүүрийн ресторанд үйлчлүүлэх эрхийн бичгээр шагнагдлаа. Баяр хүргэе. За. Дараагийн азтан тэг 55 42 сугалааны дугаартай утасны дугаар 86 16 10 91 Оюун ханд та дараах азтан болж байна. Баяр хүргэе. Тэг 55 42 байлаа. За, тэгэхээр маш олон азтан тодорч байгаа учраас түргэн шуурхай азтнуудаа тодруулъя. Тэг 30 43 сугалааны эзэн 95 88 88 44 утасны дугаартай Болор Туяа та азтан болж байна. Баяр хүргэе. 50,000 төгрөгийн эрхийн бичгээр шагнууллаа. Баяр хүргэе. За, дараагийн азтан тэг 46 47 сугалааны эзэн 99 тэг 4 40 90 утасны дугаартай Буян жаргал танд баяр хүргэе. За, 4 6 8 10 12 14 16 18 азтан тодорсон байна. Энэ бол 19 дахь азтан. За, 50,000 төгрөгөөр Сохо тавилгын их дэлгүүрийн ресторанд үйлчлүүлэх эрхийн эзнээр 30 азтан тодорч байна. Тэг 61 17 сугалааны эзэн утасны дугаар 88 11 53 89 Авир мэд та азтан болж байна. Баяр хүргэе. За, дараагийн азтан тэг 63 12 тэг. 63 12, утасны дугаар 99 13 42 27. Болор та дараагийн азтан болж байна. Баяр хүргэе. За, дараагийн азтан 00 59 99 сугалааны эзэн, утасны дугаар 88 96 38 88. Онон болд танд баяр хүргэе. Дараагийн азтнаар тодорч байна. За. Эхний 30 азтнаа ерөнхийдөө тодруулаад төгсгөлийн хэсэг рүү орлоо. 00 42 87. Сугалааны эзэн та 88. За, утасны дугаар байхгүй байна. Регистрийн дугаартай байна. Дорж Палам. Дорж Палам утасны дугаар байхгүй. Сугалааны дугаар бол 00 42 87 гэсэн худалдан авагч байна. Танд баяр хүргэе. 50 мянган төгрөгөөр үйлчлүүлэх эрхийн бичгээр шагнагдаж байна. За, дараагийн азтан 00 46 52 сугалааны эзэн, утасны дугаар 96 65 00 14. Энхтөр танд баяр хүргэе. За, нийтдээ хэдэн азтан тодорчоо? 23 болсон уу тий? За, 23 дахь азтан тодорлоо. Дахин 7 азтныг тодруулъя. Эдгээр 30 азтан маань хамгийн эхний азтан 50 мянган төгрөгөөр Сохо тавилгын их дэлгүүрийн ресторанд үйлчлүүлэх эрхийн бичгээр шагнагдаж байна. 00 19 68. Сугалаатай утасны дугаар 99 70 99 36 Наран гарав танд баяр хүргэе. За, сүүлийн 6 азтан 00 53 6 сугалаатай утасны дугаар 99 9 42 80. Алтан цэцэг танд баяр хүргэе. 50 мянган төгрөгийн эрхийн бичгээр шагнагдаж байна. Танд баяр хүргэе. За, бид азтнуудыг нэг нэгээр тодруулах тоолондоо эргүүлж байгаа учраас зөвхөн дээрээс нь авлаа гэсэн зүйл бол биш. Маш сайтар холж байгаа. За, ингээд 00 66 27 сугалааны эзэн 99 11 99 63 гэсэн утасны дугаартай Бадам ханд та азтан болж байна. Баяр хүргэе. За, сүүлийн 5 азтныг тодруулъя. 00 51 44 00 51 44. За, утасны дугаар 99 тэг 8 68 85 гэсэн утасны дугаартай Содон цэцэг та 50 мянган төгрөгийн эрхийн бичгээр шагнагдаж байна. Баяр хүргэе. За, сүүлийн дөрвөн азтан 50 мянган төгрөгөөр Сохо тавилгын их дэлгүүрийн ресторанд үйлчлүүлэх эрхийн эзнээр эхний 30 азтан тодорч байна. За. 00 45 61 гэсэн сугалааны эзэн 99 41 52 45 утасны дугаартай Оюун Цэнгэл та азтан болж байна. Баяр хүргэе. За. Азтнууд маань ар араасаа тодорсоор байна. 00 63 36 сугалааны эзэн утасны дугаар 99 18 39 10 Эрдэнэ чимэг та дараагийн азтан болж байна. Баяр хүргэе. За, тэгэхээр нэг худалдан авагч маань бас олон сугалаатай байгаа боловч эндээс ерөөсөө давхцсан нэр гарч ирэхгүй байгаа учраас олон худалдан авагчид маань азтан болж тодорч байна. 00 15 24 утасны дугаартай сугалааны дугаартай 00 15 24 сугалааны дугаар 88 10 11 19 утасны дугаартай Түмэн Өлзий та азтнаар тодорч байна. Баяр хүргэе. За, сүүлийн нэг үү? Болцсноо тий. За, буцаагаад хийчихье. Нийтдээ хамгийн эхний 30 азтан тодорлоо. Эдгээр 30 азтан маань Цохоо олон улсын тавилгын их дэлгүүрийн ресторанд 50 мянган төгрөгөөр үйлчлүүлэх эрхийн бичгээр шагнагдаж байна. Та бүхэндээ баяр хүргэе. За, мэдээж хэрэг ганцхан ширхэг сугалаа аваагүй байх. Тийм учраас дараа дараагийн. Супер шагналын төлөө өрсөлдөх боломж өргөн байна. Дэлгэцийнхээ өмнө суугаад дараа дараагийнхаа сугалааг харан сууж байгаарай. За, ингээд дараагийн 25 азтныг тодруулъя. Эдгээр 25 азтан маань Сайхот тавилгын их дэлгүүрт 100 мянган төгрөгөөр өөрчлүүлэх эрхийн бичгийн эзэд болох юм байнамаа. За, ингээд 25 азтныг тодруулъя. За, нийтдээ өнөөдөр 100 азтан тодрох ёстой. Сүүлийн хоёр азтан маань Унтлахын өрөөний иж бүрэн тавилга болон Харьер маркийн Jeep автомашины эзнээр тодорноо. Энэ мэдээж хэрэг СОХО тавилгын их дэлгүүрээр үйлчлүүлсэн худалдан авагч та бүхэн байх ёстой юм аа. За, ингээд дараагийн 25 азтан 0024 00 сугалааны эзэн утасны дугаар 99 19 81 19 гэсэн утасны дугаартай онц бэлэг. Онц бэлэг та 100 мянган төгрөгөөр өөрчлүүлэх эрхийн бичгээр шагнагдаж байна. Баяр хүргэе. За, хоёр дахь 100 мянган төгрөгийн азтан тодроход бэлэн боллоо. 0058 57 сугалааны эзэн утасны дугаар 91 19 92 99 Чинзориг та 100 мянган төгрөгийн эзэн болж байна. Баяр хүргэе. За, тэгэхээр өөрсдийнхөө дугаарыг сонсож амжаагүй бол та Facebook-ээр ороод Сохо Мебель гэсэн хаяг болон Sac.mn, News.mn, Шинэ байр .mn гэсэн хаягаар орон өөрсдийнхөө дугаараар харан азтан болсон үгүйгээ мэдэх боломжтой юм. Мэдээж хэрэг СОХО тавилгын их дэлгүүрээс худалдан авагч та бүхэндээ утастан азтан болсныг ч бас дуулганаа хараахан үзэж амжаагүй байгаа бол. За, ингээд дараагийн 300 мянган төгрөгийн азтан бол 0055 47 гэсэн сугалааны эзэн утасны дугаар 96 47 93 93 Амгалан та 100 мянган төгрөгийн эрхийн бичгээр шагнуулж байна. Баяр хүргэе. За, гурван азтан тодорсон байна. Дөрөв дэх азтан 0059 43 0059 43 сугалааны эзэн 98 11 35 50 утасны дугаар бол 98 11 35 50 Үржин Бадам та дараагийн азтнаар тодорч байна. Баяр хүргэе. За, нийтдээ дөрвөн азтан тодорсон байна. Тав дахь азтныг тодруулъя. Утасны дугаар 0046 06. А, уучлаарай. Сугалааны дугаар 0046 06. Утасны дугаар 99 99 84 58. Ариуна та 100 мянган төгрөгийн эрхийн бичгээр шагнуулж байна. Баяр хүргэе. За, азтай хийморьтой хүмүүс нь өнөөдрийн азтан болж байна. Ингээд 6 дахь 100 мянган төгрөгийн эрхийн бичгээр шагнуулах худалдан авагчаа тодруулъя. 0045 30 сугалааны эзэн утасны дугаар 99 11 31 43 Зан базар та дараагийн азтнаар тодорч байна. Баяр хүргэе. 6 дахь азтнаар Зан базар та тодорлоо. За, 7 дахь азтан сугалааны дугаар 0064 68. Утасны дугаар 99 19 63 28 Шүрэн чимэг та 100 мянган төгрөгийн эрхийн бичгээр шагнуулж байна. Баяр хүргэе. Худалдан авалт хийсэн 300 мянган төгрөг тутамдаа та нэг сугалааны эрхтэй болсон байгаа. За, ингээд дараагийн азтныг тодруулъя. 00 02 42 сугалааны эзэн утасны дугаар 99 99 16 88 Арднаа Цэрэн та дараагийн азтнаар тодорч байна. Баяр хүргэе. За, 8 дахь азтан тодорсон. Өнөөдөр нийтдээ 98 азтан тодорхоос 50 мянган төгрөгийн эрхийн бичгээр 30 азтан тодорсон бол 25 мянган төгрөгийн эрхийн бичгээр 25 азтан тодрох ёстой. За, сугалааны дугаар 0059 00. Утасны дугаар 99 00 29 92 дугаар утасны дугаартай Отгон цэцэг та дараагийн азтан болж байна. 9 дахь азтнаар тодорч байна. Баяр хүргэе. За, 10 дахь азтан сугалааны дугаар 0049 40. Утасны дугаар 99 77 91 01. Утасны дугаартай Баясгалан та 100 мянган төгрөгийн эрхийн бичгээр шагнуулж байна. Баяр хүргэе. За, 11 дахь азтан тодороход бэлэн боллоо. Сугалааны дугаар тэг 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 нэг 10. Тэг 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 нэг 10. Утасны дугаар 99 тэг 9 40 32. Бат Долгор та дараагийн азтнаар тодорч байна. Баяр хүргэе. За, сугалааны дугаар тэг тэг 66 18. Утасны дугаар 99 11 99 63. Бадам ханд та 100 мянган төгрөгийн эрхийн бичгээр шагнуулж байна. Баяр хүргэе. За, нийтдээ 2 4 6 8 10 11 азтан тодорлоо. Дахин 14 азтныг тодруулах ёстой. 100 мянган төгрөгийн эрхийн бичгээр. За, бас давхар гараад ирлээ. Хоёуланг нь тодруулж болох уу, тийм ээ? Энэ нэг адилхан юу байвал нэг нь буцаач, тийх үү? <laughs> Яг хоо нэг хүн аягүй бол цугт нь бас хуйлдсан байж магадгүй. Эсвэл дотроо орчоод байна, тийм ээ. Тэг тэг 44 70 сугалааны эзэн. Утасны дугаар 99 35 95 74. Сандуужав та 100 мянган төгрөгийн эрхийн бичгээр шагнуулж байна. За, давхар гарч ирсэн сугалааг нь харъя. Энэ адилхан хүн байвал за өөр хүн байна. Тэг тэг 47 22 сугалааны эзэн. Утасны дугаар 88 11 45 99. Хамтхүү та дараагийн азтнаар тодорч байна. 100 мянган төгрөгөөр үйлчлүүлэх эрхийн бичиг. За, нийтдээ хэдэн азтан болов? 14 дахь азтан тодорч байна. За, 14 дахь азтан маань тэг тэг 46 75 сугалааны дугаартай. Утасны дугаар 88 11 93 тэг 7. Мөнх хант танд баяр хүргэе. 100 мянган төгрөгийн эрхийн бичгээр шагнуулж байна. За, дараагийн азтныг хоёулаа сайн харж байхгүй бол давхраар гарч ирээд байна, тийм ээ. За, сугалааны дугаар бол тэг тэг 50 48. Тэг тэг 50 48. Утасны дугаар 88 11 76 42. Мөнх туяа та 100 мянган төгрөгийн эрхийн бичгээр шагнууллаа. Баяр хүргэе. 15 азтан тодорчихсон байна, тийм ээ. За, 16 дахь азтныг хамтдаа тодруулъя. 100 мянган төгрөгөөр цохоо тавилгын их дэлгүүрээс худалдан авалт хийх эрхийн бичгээр тэг тэг 55 23 сугалааны эзэн. Утасны дугаар 99 83 35 87. Болор загас та 100 мянган төгрөгөөр үйлчлүүлэх эрхийн бичгийн эзэн боллоо. Баяр хүргэе. За, 17 дахь азтныг тодруулъя. Тэг тэг 68 72 сугалааны эзэн. Утасны дугаар 99 11 тэг 1 41. Эрдэнэбат та дараагийн азтнаар тодорч байна. 100 мянган төгрөгөөр үйлчлүүлэх эрхийн бичгээр. За. Дараагийн азтан бол тэг тэг 15 48 сугалааны эзэн. Утасны дугаар 86 11 22 тэг 2. Баттуяа та, Баттулга та дараагийн азтнаар тодорлоо. Баттулга. За, 18 азтан тодорсон байна. 19 дахь азтан тэг тэг 19 89 сугалааны эзэн. Утасны дугаар 98 тэг тэг 68 88. Отгон жаргал та дараагийн азтнаар тодорч байна. Отгон жаргал та 100 мянган төгрөгөөр үйлчлүүлэх эрхийн бичгийн эзэн боллоо. 20 дахь азтан. За, нийтдээ 100 мянган төгрөгөөр үйлчлүүлэх эрхийн бичгийг 25 азтан маань авах боломжтой юм. Сугалааны дугаар тэг тэг 66 59. Утасны дугаар 91 91 81 72. Утасны дугаартай Бат жаргал та дараагийн азтнаар тодорч байна. Баяр хүргэе. 20 дахь азтан тодорлоо. Одоо 5 азтныг тодруулаад дараагийн азтнуудыг тодруулах учиртай. Сугалааны дугаар тэг тэг 48 74. Утасны дугаар 98 11 51 42. Утасны дугаартай Бямб сүх та азтан боллоо. Баяр хүргэе. За, сугалааны дугаар 0 0 43 0 3. 0 0 43 0 3 сугалааны эзэн утасны дугаар 99 85 95 55. Мөнгөн цэцэг, танд баяр хүргэе. 100 мянган төгрөгөөр үйлчлүүлэх эрхийн бичгийн эзэн боллоо. За, сүүлийн 3 4 2, сүүлийн 2, тийм ээ. За, 24 дахь азтан тодроход бэлэн боллоо. 0 0 0 7 97 сугалааны эзэн утасны дугаар 99 3 26 12 утасны дугаартай Гантулга, та азтан болж байна. Баяр хүргэе. 100 мянган төгрөгөөр СОХО тавилгын их дэлгүүрээс үйлчлүүлэх эрхийн бичгийн эзэн боллоо. За, ингээд хамгийн сүүлийн 100 мянган төгрөгийн эрхийн бичгийг хүртэх сугалаа гарч ирсэн байна. 0 0 17 88 сугалааны эзэн утасны дугаар 88 0 0 33 55. Отгонбаяр, танд баяр хүргэе. 25 дахь азтан боллоо. Энэ бол 100 мянган төгрөгөөр СОХО тавилгын их дэлгүүрээр үйлчлүүлэх эрхийн бичгийн эзэд тодорч байна. ингээд нийтдээ 55 азтан маань тодорлоо. Дахин цаана 45 азтан тодорно. Сүүлийн хоёр азтан маань мэдээч хэрэг харьяар джип автомашины эзэн болно. Дахин нэг азтан маань иж бүр унтлахын тавилгыг хожих боломжтой юм аа. За, ингээд дараагийн 10 20 азтныг тодруулъя. Эдгээр 20 азтан бол эко дэрийн эзэн болно. Эрүүл мэндэд сайн эко дэр авах 20 азтныг тодруулъя. За, ингээд хамгийн эхний азтан бол сугалааны дугаар 0 0 68 60. Утасны дугаар 99 0 6 08 31 утасны дугаартай Жүгдэр, та эко дэрээр шагнагдаж байна. Танд баяр хүргэе. За, хоёр дахь эко дэрийн эзэн тодорсон. 0 0 23 77. 99 40 66 98 утасны дугаартай Наранцэцэг, та хоёр дахь эко дэрийн эзнээр тодорлоо. Танд баяр хүргэе. За, нийтдээ 20 азтан тодорно. Гурав дахь азтан сугалааны дугаар 0 0 12 69. Утасны дугаар 96 09 29 85 утасны дугаартай Жавхлантөгс, та гурав дахь дэрний эзнээр тодорч байна. СОХО тавилгын их дэлгүүрээр борлогдож буй эрүүл мэндэд хэрэгтэй эко дэрийн гурван эзэн тодорлоо. За, ингээд дөрөв дэх азтныг тодруулъя. Сугалааны дугаар 0 0 41 27. Утасны дугаар 99 04 03 30. Баярмагнаа, та дөрөв дэх азнаар тодорч байна. Баяр хүргэе. Эко дэрээр өнөөдөр шагнагдаж байна. За, тав дахь азтныг тодруулъя. Тав дахь азтан бол сугалааны дугаар 0 0 61 10. Утасны дугаар 99 09 49 21 утасны дугаартай Отгонцэцэг, та тав дахь ялагчаар тодорч байна. Эко дэрний эзэн боллоо. За, тэгэхээр та бүхэн маань Facebook хаягаар орон Сохо мебель гэж орох юм бол азтан болсон үгүйгээ мэдэх боломжтой. Мөн SAC.mn болон News.mn, Шинэ байр.мн гэсэн хаягуудаар орон өөрсдийнхөө сугалааны дугаарыг тулгаж үзэн азтан болсон үгүйгээ мэдэх боломжтой юм. Мэдээж хэрэг өнөөдөр амралтын өдөр, маргааш даваа гарагт СОХО тавилгын их дэлгүүрээс нийт азтан болсон хэрэглэгчдэд утасдан шагналыг дуулгах ёстой. За, ингээд 6 дахь азтныг тодруулъя. 6 дахь азтан бол 0 0 20 58 гэсэн сугалааны эзэн утасны дугаар 99 07 94 08 утасны дугаартай Орхон чимэг, та Эко дэрээр шагнуулж байна. 6 дахь азтан боллоо. Танд баяр хүргэе. За, дараагийн азтан бол сугалааны дугаар 0 0 62 47. Утасны дугаар 99 73 89 89 утасны дугаартай Дэнсмаа, та дараагийн азтнаар тодорч байна. Баяр хүргэе. Дэнсмаа, та эко дэрээр шагнагдаж байна. За, дахин 13 азтныг тодруулна. Сугалааны дугаар 0 0 68 35. Утасны дугаар 99 27 03 89. Утасны дугаартай ургамал та Эко дэрийн эзнээр тодорч байна. Баяр хүргэе. За нэг нь буцаа хийж. Бас нэлээ олон сугалаа байгаа учраас дотор нь давхраараа гарч ирээд байгаа тохиолдол байна. 0 0 68 71 сугалааны дугаартай утасны дугаар 91 11 55 75 Орлоомжав. За зарим хүмүүсийн бас бичгийг гаргахгүй байгаа учраас хүлцэл өчье. Орлоомжав та Эко дэрийн эзнээр тодорч байна. Баяр хүргэе. Дараагийн азтан сугалааны дугаар 0 0 57 20. Утасны дугаар 99 06 81 56 утасны дугаартай Мөнх жаргал та дараагийн эко дэрийн эзнээр тодорч байна. За эко дэр бол мэдээж хэрэг эрүүл мэндэд сайн сохоо тавилгын хөтөлбөрөөр борлуулагддаг ийм бүтээгдэхүүн байна. Ингээд 9 азтан тодорсон бол дахин 11 азтныг тодруулах ёстой. Ингээ 10 дахь азтныг энэ бас давхар явж байна. Энийг буцаагаад хийчих. Нарийн ороогцнууд нь голд нь орчоод байгаа учраас давхраар гарч ирээд үзэгчдээс хүлцэл өчье. За ингээд 0 0 34 76 сугалааны эзэн утасны дугаар 99 35 39 77 Уран чимэг та 11 дахь дэрний эзнээр тодорч байна. Баяр хүргэе. За 10 дахь дэрний эзэн тодорсон юм байна. Ингээ 11 дахь дэр бол сугалааны дугаар 0 0 64 26. Утасны дугаар 89 0 0 06 46. Дөлгөөн Тамир та азтан болж байна. Баяр хүргэе. Эко дэрийн эзнээр шалгарлаа. Ингээд 11 азтан тодорсон бол сүүлийн 9 азтныг тодруулъя. Сугалааны дугаар 0 0 54 97. Утасны дугаар 91 0 2 04 64 утасны дугаартай Алтан нар та 12 дахь азнаар тодорлоо. Эко дэрийн эзэн танд баяр хүргэе. За сүүлийн 8 азныг тодруулъя. 0 0 13 77 сугалааны дугаар утасны дугаар 88 1 34 74 Мандах танд баяр хүргэе. Мандах та Эко дэрний эзнээр тодорч байна. За 13 дахь азтан тодорсон бол 14 дахь азтан маань 0 0 0 6 50 гэсэн сугалааны дугаартай. Утасны дугаар за утасны дугаар байхгүй юм байна. Регистрээ бичсэн байна. Цоож танд баяр хүргэе. 0 0 0 6 50 сугалаатай Цоож та эко дэрийн эзнээр тодорлоо. Баяр хүргэе. За дараагийн азтан 0 0 40 0 0 41 28 сугалааны эзэн утасны дугаар 99 11 89 28 Наран гарав. Наран гарав танд баяр хүргэе. 0 0 41 28 сугалааны эзэн та эко дэрийн эзнээр тодорч байна. За дараагийн азтан бол сугалааны дугаар 0 0 54 01 гэсэн сугалаатай. Утасны дугаар 89 91 11 68. Баяр сайхан та эко дэрийн эзнээр тодорч байна. СОХО тавилгын хөтөлбөрөөр үйлчлүүлснийхаа төлөө 400 азтан тодрох ёстой. Өнөөдөр бол 100 азтан тодорно. Шилдгийн шилдэг 2 азтан 8 цаг 50 минутаас шууд эфирээр тодрох ёстой. За ингээд 0 0 55 15 сугалаатай утасны дугаар 88 11 53 03 Батмөнх танд баяр хүргэе. За хэдэн азтан болов? Одоо сүүлийн хоёрыг шалгаруулах ёстой тийм ээ. За 18 болсон байна. За Батмөнхт баяр хүргэе. Сүүлийн хоёр азтан маань эко дэрний эзнээр тодрох учиртай. За нэг дор ийм олон азтан тодруулдаг байгууллага бол маш цөөн байдаг. СОХО тавилгын эх дэлгүүр бол Монголд хамгийн том тооцогдох шагналын сантай худалдаат. Аяныг өрнүүлсэн байгаа. 1 сарын 15-наас худалдан авалт хийсэн 300 мянган төгрөг тутамд та нэг сугалаа аван джип автомашин 3-ыг болон за мөн 3 өрөө шинэ байрны эзнээр тодрох боломжтой юм аа. Ингээд өнөөдөр нийтдээ 100 азтныг тодруулна. Дараагийн азтан бол тэг тэг 51 89 сугалаатай утасны дугаар 89 тэг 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 1 14 зол заяатай Эко дэрийн эзнээр тодорч байна. Баяр хүргэе. 19 дахь азтнаар тодорлоо. Эко дэрийг нийтдээ 20 худалдан авагч маань авах ёстой бол хамгийн сүүлчийн азтан тодорлоо. 20 дахь азтан бол тэг тэг 50 21 сугалаатай утасны дугаар 94 тэг 4 66 75 гэсэн утасны дугаартай Энхнаран танд баяр хүргэе. 20 дахь азтнаар тодорлоо. Цоохой тавилгын эхлүүрээр борлуулагдаж буй биеинд эрүүл мэндэд сайн эко дэрийн 20 азтан тодорлоо. Нийтдээ 75 азтан тодроод байна. Дараагийн 25 азтнаа тодруулах ёстой. Ингээд дараагийн 10 азтан бол 120-ыг харьцан 170 сантиметрийн хэмжээтэй хивс хожих 10 азтныг тодруулъя. За тэгэхээр 10 азтны хамгийн эхний азтан бол тэг тэг 36 91 утасны дугаартай сугалааны дугаартай уучлаарай. 99 тэг тэг 36 97 сугалааны дугаартай утасны дугаар 99 35 18 32 Мөнхтуяа та хамгийн эхний азтан боллоо. Энэ хамгийн эхний азтан гэдэг нь бол 120-ыг харьцан 170 см хэмжээтэй хивсний эзнээр тодорч байна. За хоёр дахь азтан утасны дугаар сугалааны дугаар тэг тэг 36 97 Мөнхтуяа хамгийн эхний азтан тэг тэг 36 97 сугалааны эзэн утасны дугаар 99 35 18 32 орон нутгийн худалдан авагч байх шиг байна. За Мөнхтуяа танд баяр хүргэе. Хивсний эзнээр тодорлоо. За хоёр дахь хивсний эзэн бол сугалааны дугаар тэг тэг 46 17 сугалааны эзэн утасны дугаар 99 тэг 4 63 83 утасны дугаартай Халиуна та азтан болж байна. Баяр хүргэе. Хоёр дахь хивсний азтнаар Халиуна тодорлоо. За дахин 8 азтан тодрох учиртай юм. За гурав дахь азтан сугалааны дугаар тэг тэг 68 19 утасны дугаар 99 99 73 58 утасны дугаартай Цэнгэл та дараагийн азтнаар тодорч байна. За 10 азтны 3 тодорсон байна. 120-ыг харьцан 170 см хэмжээтэй хивсний эзэн 10 тодрох ёстой өнөөдөр. За сугалааны дугаар тэг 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 9 41 сугалааны эзэн утасны дугаар 99 62 44 90 Амгаланбаяр танд баяр хүргэе. Дөрөв дэх азнаар тодорлоо. 120-ыг харьцан 170 см хэмжээтэй хивсний эзнээр нийтдээ 10 худалдан авагч маань тодрох ёстойгоос дөрвөн тодорсон байна. За Амгаланбаатар та дөрөв дэх азнаар тодорлоо. Тэгээ дараагийн тав дахь азтан тэг тэг 52 89 гэсэн сугалааны эзэн утасны дугаар 96 тэг 1 тэг 7 38 Баасан Бат танд баяр хүргэе. Баасан Бат та тав дахь хивсний эзнээр тодорч байна. За дахин 5 азтан тодрох ёстой. 120-ыг харьцан 170 см хэмжээтэй хивсний эзэд тодорсоор байна. Сугалааны дугаар тэг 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 1 80. Утасны дугаар 99 99 16 88. Арднаа Цэрэн танд баяр хүргэе. 6 дахь азнаар тодорч байна. 120-ыг харьцан 170 см хэмжээтэй хивсний эзэн 10 тодорсоор байна. За ингээд сүүлийн дөрвөн оролцогч худалдан авагч маань азтан болоход бэлэн болсон. Тэг тэг 56 31 сугалааны дугаар тэг тэг 56 31. Утасны дугаар 94 76 тэг 9 14 Түмэнжаргал танд баяр хүргэе. Долоо дахь хивсний эзнээр та тодорч байна. За. Давхар бас давхар байна тий. Нэг нь ийч. За зарим нь бас хуйлаа дотор нь хийдсэн юм уу, цуг орчоод байна уу, давхраараа гарч ирээд байна. Тэг тэг 50 45 дотор нь байгаа сугалааг буцааж байгаа гэдгийг үзэгчид маань бас харж байгаа байх. Тэг тэг 50 45. Утасны дугаар 99 36 74 79. Гэрэл та азтан болж байна. Баяр хүргэе. Гэрэл та 120 170 см-ийн хэмжээтэй хивсний 8 дахь азтнаар тодорч байна. За сүүлийн хоёр азтныг тодруулъя. Сугалааны дугаар тэг тэг 66 55. Утасны дугаар 88 тэг 2 23 тэг тэг гэсэн байна. 88 тэг 2 23 тэг тэг. Амар сайхан танд баяр хүргэе. Сугалааны дугаар тэг тэг 66 55. За 120-ыг харьцсан 170 см хэмжээтэй хамгийн сүүлийн хивсний эзнийг тодруулъя. За бараг тал. Гэхдээ номер нь байгаа учраас болох юм байна тийм ээ. За урахдаа их л талж урсан азтан байна. Тэг тэг 42 74 гэсэн сугалаатай. Утасны дугаар 96 68 77 94. За гаргадаггүй. Зарим баатар гэж шиг байна. За утасны дугаар болон сугалааны дугаар байгаа учраас тэг тэг 42 74 сугалаатай. Утасны дугаар 96 68 77 94 дугаартай. Зоригт Баатар юм шиг байна. Зоригт Баатар танд баяр хүргэе. Ингээд 120-ыг харьцсан 170 см-ийн хэмжээтэй хивсний 10 азтан тодорлоо. Та бүхэндээ дахин баяр хүргэе. Мэдээж хэрэг өнөөдөр 100 азтнаас сүүлийн хоёр азтан маань унтлагын өрөөний иж бүрэн тавилга болон харьяар джип автомашины эзнээр тодрох учиртай. TV5 телевизийн 400-ийн студиэс шуудаар худлаа авч та бүхэндээ тодруулах ёстой юм. Тэгэхээр дэлгэцэндээ анхааралтай ойртон суугаарай. Ингээд дараагийн 5 азтныг тодруулъя. Энэ бол 140-ыг харьцсан 200 см-ийн хэмжээтэй хивсний 5 азтан тодрох ёстой. Ингээд 5 азтнаа тодруулъя. За, хивсний хэмжээ томорсон байгаа. Сугалааны дугаар тэг тэг 22 68. Утасны дугаар 99 87 30 37. Даш дулам танд баяр хүргэе. Таван азтны хамгийн эхний азтан боллоо. 140-ыг харьцсан 200 см-ийн хэмжээтэй хивсний таван азтны нэг болж байна. Танд баяр хүргэе. За. Хоёр дахь азтан сугалааны дугаар тэг тэг 51 31. Утасны дугаар 99 91 99 11 14 гэсэн утасны дугаартай. Зоригт та азтан болж байна. Баяр хүргэе. 140-ыг харьцсан 200 см-ийн хэмжээтэй хивсний хоёр эзэн тодорлоо. Дараагийн азтан бол сугалааны дугаар тэг тэг 45 87 сугалаатай утасны дугаар 99 тэг 1. За уучлаарай, 90 19 61 тэг 9 утасны дугаар байна. 90 19 61 тэг 9 дугаартай ууган бэлэгт танд баяр хүргэе. Гурав дахь азнаар тодорч байна. Та 140-ыг харьцсан 200 см-ийн хивстэй боллоо. За энд бас давхар байх шиг байна. За нэгийг нь буцаасан. Сугалааны дугаар тэг тэг 65 76. Утасны дугаар 99 16 97 тэг 6. Мишель танд баяр хүргэе. Цохоо тавилгын их дэлгүүрээс та худалдан авалт хийснээрээ 140-ыг харьцах нь 200 см-ийн хэмжээтэй хивсний эзнээр тодорч байна. Танд дахин баяр хүргэе. Ингээд дөрвөн азтан тодорсон. Сүүлийн азтнаа тодруулъя. За сүүлийн азтан сугалааны дугаар тэг тэг 14 22. Утасны дугаар 99 90 16 30. Утасны дугаартай Болд Эрдэнэ та тав дахь азнаар тодорч байна. Баяр хүргэе. 140-ыг харьцах нь 200 см-ийн хэмжээтэй хивсний 5 эзэн тодорлоо. Та бүхэндээ дахин баяр хүргэе. За дараагийн 5 азтан тодорно. Энэ бол хивсний хэмжээ томроод 170-ыг харьцах нь 330 см-ийн хэмжээтэй хивсний эзнээр 5 азтан тодрох ёстой. Ингээд дараагийн азтнуудаа тодруулъя. Хамгийн эхний азтан бол сугалааны дугаар тэг тэг 21 39. Утасны дугаар 99 90 89 тэг тэг. Эрдэнэбаатар танд баяр хүргэе. Эхний азтан боллоо. 170-ыг харьцах нь 230 см-ийн хэмжээтэй хивсний эзнэр тодорлоо. За ингээд хоёр дахь азтан тодорно. Сугалааны дугаар тэг тэг 45 93. Утасны дугаар 99 тэг 7 72 85. Уянга танд баяр хүргэе. Уянгатай хоёр дахь азтнаар тодорч байна. 170-ыг харьцах нь 230 см-ийн хэмжээтэй хивсний эзнэр тодорлоо. За гурав дахь азтан сугалааны дугаар тэг тэг 66 62. Утасны дугаар 99 69 98 тэг 7. Оюун чимэг танд баяр хүргэе. Гурав дахь азтнаар тодорч байна. 170-ыг харьцах нь 230 см-ийн хэмжээтэй хивсний эзэн боллоо. За сүүлийн хоёр азтан тодорно. СОХО тавилгын их дэлгүүрээр үйлчлүүлснийхээ төлөө маш олон азтнууд энэ 2015 онд тодорно. Энээс чухалчилж үзэх нь 3 джип автомашин болон 3 өрөө шинэ байрны эзэд тодорох учиртай. Ингээд нийтдээ 4 азтан тодорхоос маш олон азтнууд тодроод эхэлсэн байна. Сугалааны дугаар тэг тэг 53 76. Утасны дугаар 99 тэг 9 42 80. Алтан цэцэг танд баяр хүргэе. Таван азтан тодорсон тийм ээ. За. Ингээд таван азтан маань тодорлоо. Тэгэхээр дараагийн хоёр азтан тодорох ёстой. Энэ нь бол орны урд талд тавьдаг сандал байгаа. Унтлагын өрөөнд тавьдаг урт сандалны 180 см урттай энэхүү сандлын хоёр азтан маань тодрох ёстой байгаа. За эдгээр хоёр азтнаа тодруулъя. 180 см урттай унтлагын өрөөний орны урд байрлах сандлын эхний эзэн бол тэг тэг 21 35 сугалаатай. Утасны дугаар 99 97 тэг 5 28. Энэрэл танд баяр хүргэе. Эхний азтнаар тодорлоо. За орны урт сандал 180 см урттай. Хивс 170 230-тай 5 азтан тодорсон байгаа тийм ээ. Сүүлийнх нь юм уу? Дөрвөн азтан байсан юм байна тий. За тэгэхээр хүлцэл өчье. Энэ бол хивсний 170 230 см-ийн хэмжээтэй хивсний 5 дахь азтан байсан юм байна. Дөрвөн азтан ингээд нэгийг дутуу тодруулсан байсан учраас тэг тэг 21 35 сугалаатай 99 97 тэг 5 28 утасны дугаартай Энэрэл та 170-ыг харьцах нь 230 см-ийн хэмжээтэй хивсний эзнээр тодорч байгаа юм байна. Танд баяр хүргэе. За ингээд таван хивсний эзэн тодорсон. Одоо орны урт сандал хоёр азтан маань авах ёстой. 180 см-ийн урттай унтлагын өрөөний орны хөлд байрлах урт сандлын хоёр эзэн тодорно. За ингээд тэг тэг 47 93 сугалаатай утасны дугаар 99 88 80 88. За маш гоё дугаартай худалдан авагч байна. 99 88 80 88. Алимаа танд баяр хүргэе. Алимаа та 180 см-ийн урттай орны урт сандал хожиж байна. Танд баяр хүргэе. Ингээд хоёр дахь азтныг тодруулъя. Хоёр дахь азтан бол сугалааны дугаар тэг тэг 42 71. Утасны дугаар, за утасны дугаараа бичээгүй байна. Сугалааны дугаар тэг тэг 42 71 регистрээ бичсэн байна. Батгэрэл танд баяр хүргэе. Мэдээж хэрэг утасны дугаар байхгүй худалдан авагчдад бид холбоо барих боломжгүй учраас та бүхэн Facebook хаягаар орон Сохо Мебель гэж ороход боломжтой. Мөн SAC MN болон News MN мөн шинэ байр цэг MN гэсэн хаягаар ороод өөрсдийнхөө сугалааны тохирлыг харснаар азтан болсон үгүйгээ мэдэх боломжтой. Утасны дугаар бичигдсэн хэрэглэгчид рүүгээ бид нэвтрүүлгийн дараа холбогдож азтан болсныг дуулгах ёстой юм. Та бүхэндээ дахин дахин баяр хүргэе. Ингээд дараагийн азтнаа тодруулъя. Дараагийн азтан бол таван шургуулгатай комодын эзэн нэг тодрох ёстой. Ингээд сүүлийн супер хоёр азтныг TV5 телевизийн 20 цаг 50 минутаас болох шууд нэвтрүүлгээр тодруулах учраас үзэгч та бүхэн маань дэлгэцэндээ ойрхон суугаарай. Ингээд 97 дахь азтныг тодруулъя. Өнөөдөр нийтдээ 100 азтан тодорч байгаа бол 97 дахь азтан маань 5 шургуулгатай комодоор урамшуулж байгаа юм байна. Сугалааны дугаар 00 58 97. Утасны дугаар 99 00 29 92. Отгонцэцэг танд баяр хүргэе. Сугалааны дугаар 00 58 97. За, Отгонцэцэг та таван шургуулгатай комодын эзнээр тодорч байна. Мэдээж хэрэг өнөөдрийн сугалаанд ганцхан сугалаатай худалдан авагч бол цөөхөн байгаа байх гэж бодож байна. Тийм учраас дараа дараагийн сугалаануудаа та нэг дор бичиж аваад дэлгэцнийхээ өмнө суух юм бол бид та бүхэнд шууд нэвтрүүлгээр холбогдож хэн гэдэг азтан байх вэ гэдгийг утсаараа шууд мэдээлэх ёстой юм. Мэдээж хэрэг энэ олон сугалаанаас 400 азтан тодрох ёстой. Өнөөдөр бол 100 азтныг тодрууллаа. Хамтдаа байсан хөндлөнгийн шүүгч та бүхэндээ баярлалаа. Ингээд 20 цаг 50 минутаас тун удахгүй болох шууд тохирлоор эргэн уулзлаа. Түр баяртай. Өнөөдрийн нийт 98 азтандаа баяр хүргэе. Удахгүй хоёр супер азтан тодорно. Хортой тодорхойгүй шагналаас тодорхой джип машин 3 өрөө авто байрны эзэн болохыг хүсвэл цоохоо тавилгын хөтөлбөрөөр үйлчлүүлэхийг санал болгож байна. Ингээд 20 цаг 50 минутаар эргэн уулзлаа. Түр баяртай үзэгчид ээ. За. Яг би ингээд дараалалаар нь тавьчихсан. Идрээ авах уу? Хамгийн том хонжиртой суулат худалдаа. 3 өрөө байр, 3 джип автомашина хамтд нь хожоорой. Сохо тавилгын их дэлгүүр. Сайн байцгаана уу үзэгчид ээ. Сохо олон улсын тавилгын их дэлгүүрээс зохион байгуулж байгаа 3 джип автомашин, 3 өрөө шинэ байрны эздийг тодруулахад бэлэн боллоо. Өнөөдрийн ялагчид маань эдгээр сайхан джип автомашины нэг эзэн болон бусад азтнууд тодрох учиртай юм байгаа. Ингээд үзэгч та бүхэндээ зориулан дараах мэдээллийг студиэсээ хүргэе. За, нийт үзэгчид энэ үдшийн мэндийг хүргэе. Сохо олон улсын тавилгын их дэлгүүрээс зохион байгуулж буй 3 джип автомашин, 3 өрөө шинэ байрны эздийг тодруулах хамгийн эхний сугалааны өдөр эхлэхэд бэлэн боллоо. Тэгэхээр Сохо тавилгын их дэлгүүрээр 2015 оны 1 сарын 15-наас хойш үйлчлүүлсэн нийт худалдан авагчид маань анхаарлаа хандуулаарай. Та бүхэн азийн тэнгэр ивээх болтугай. За, ингээд бид өнөөдөр нийтдээ 100 азтныг тодруулах байсан бол 98 азтныг хөндлөнгийн шүүгчдийнхаа тусламжтайгаар бид 98 азтныг тодруулсан байна. Өнөөдрийн суперийн супер хоёр азтныг шууд эфирээр үзэгч та бүхэндээ тодруулахад бэлэн боллоо. За, тэгэхээр Эрдэнэт Дархан болон Улаанбаатарын салбаруудаас 1 сарын 15-наас хойш худалдан авалт хийсэн нийт сугалаануудыг бид лацадан өнөөдөр энд шүүгчдийнхаа тусламжтайгаар нээж эхний 98 азтныг тодруулсан байгаа. Та бүхэн Facebook хаягаар Сохо гэж ороод, за мөн SAC.mn, News.mn болон шинэ байр.mn болон Facebook-ийн Сохо мебель гэсэн хаягаар орон эхний 98 азтан маань яаж тодорсон бэ гэдгийг үзэх боломжтой. Дээр нь өнөөдөр та бүхэн маань бас давхар азтан болсон байж магадгүй юм. 300 мянган төгрөгийн худалдан авалт хийсэн худалдан авагч маань нэг сугалааг авна. 300 мянган төгрөг тутамд нэг сугалааг авсан байгаа юм. За, ингээд өнөөдөр хөндлөнгийн шүүгчтэй танилцуулъя. Урилгыг хүлээн авсан эхний зочин бол сугалаат худалдааны хөндлөнгийн ажиглагч цагдаагийн ерөнхий газрын цагдаагийн ахмад Баян ирсэн байна. Танд үдшийн мэндийг хүргэе. За, Хаан уул дүүргийн хэрэглэгчдийн эрх ашигыг хамгаалах нийгэмлэгийн дарга хатагтай Пүрэвдаваа ирсэн байна. Үдшийн мэндийг хүргэе танд. За, мөн Сохо олон улсын тавилгын их дэлгүүрийн гүйцэтгэх захирал хатагтай Сэлэнгэ ирсэн байна. Үдшийн мэндийг хүргэе. Мөн Сохо олон улсын тавилгын их дэлгүүрийн нягтлан бодогч хатагтай Гүндэг маань ирсэн байна. Үдшийн мэндийг хүргэе. За, тэгэхээр Ахмад маань түрүүн лацыг онгойлгож эхний 98 азнаа тодруулсан, тийм ээ. Тэгэхээр янз бүрийн асуудал бол байхгүй гэж үзэж байгаа. Байхгүй. За, тэгэхээр өнөөдөр энэ бяцхан 5 настай Энхзаяа охин маань хоёр супер азныг тодруулах ёстой юм. Ахын гараа үзүүлчээрэй. Гараа үзүүлээд юу ч байхгүй, тийм ээ. Тэгэхээр яах ёстой вэ гэвэл хоёр азтны хамгийн эхний азтан ямар азтан байх вэ гэдгийг та бүхэн дэлгэцэнд анхаарлаа хандуулснаар мэдэх боломжтой. Би өдөр очиж Сохо тавилгын их дэлгүүр дээр очиж азтнуудын авах шагналыг очиж үзсэн байгаа. Гурван ширхэг джип харьяар машин байсан. За, мөн унтлагын иж бүрдэл тавилга байгаа. Гурван өрөө шинэ байр бол дөрөв дэх. Тохирлын эцэст тодорох юм байгаа. Гурван өрөө цоо шинэхэн байрны эзэн болохыг хүсвэл та дараа дараагийн худалдан авалтаа хийгээд сугалаанд оролцох боломжтой юм шүү. Ингээд дэлгэцэндээ анхаарлаа хандуулъя. Эхний супер азтан юу хожих нь вэ? Сугалаат худалдааны эхний супер азтан тодорхойд бэлэн боллоо. Тэгэхээр үзэгч та бүхэндээ тодорхой болох үүднээс би СОХО тавилгын ихтлгүүр дээрээс үзэгч та бүхэндээ хүргэж байна. Хамгийн эхний супер азтан бол миний ард байгаа энэхүү унтлахын өрөөний иж бүрдлийн эзэн болох боломжтой юм. Тортой тодорхойгүй зүйл биш. Бодит хонжвор унтлахын өрөөний иж бүрдэл. За, торон дотор хийсэн тодорхойгүй шагнал биш. Бодит шагналыг СОХО олон улсын тавилгын ихтлгүүрийнхэн маань амлаж байна. Хамгийн эхний азтан бол унтлагын иж бүрэн тавилгыг тодруулна. За, Энхзаяа ахиад гараа үзүүлчээрэй. Энхзаяа тийм ээ? Элбэг заяа. За, гарт нь хоосон байгаа. Тэгэхээр лацыг дөрөв онгойлгосон байна. Та бүхэн Facebook хаягаар орон. За, болно. Сайн худгаж байгаад голоос нь нэгийг аваад өгөөрэй. Яханда. За. Тэгэхээр маш олон хэрэглэгчид байгаа. Мэдээж хэрэг Дархан Эрдэнэт Улаанбаатарын салбаруудаар 2015 оны 1 сарын 15-наас хойш худалдан авалт хийсэн хэрэглэгчид маань 300 мянган төгрөг тутамдаа нэг сугалааг дагалдуулж байна. Тэгэхээр та бүхэн маань 300 мянган төгрөгөөр худалдан авалт хийгээд дөрвөн удаагийн сугалаанд оролцох боломжтой гэсэн үг. Өнөөдөр та азтан болохгүй ч гэсэн дараагийн 3 тохиролд таны сугалаа хүчин төгөлдөр байгаа учраас 300 мянган төгрөгийн тутамд авсан нэг сугалаа тань дөрвөн удаагийн азаа үзэх боломжийг олгож байгаа юм шиг. За, ингээд хамгийн эхний азтан тодорсон байна. Сугалааны дугаар тэг тэг 54 80 гэсэн сугалааны эзэн тодорсон. За, утасны дугаар бол 96 63 70 73. Урт насан та унтлагын өрөөний иж бүрэн тавилгын эзнээр тодорлоо. Баяр хүргэе. За, 98 азтан тодорсон байсан бол 99 дахь азтан маань унтлагын иж бүрэн тавилгаар мэлайлгаж байна. Танд баяр хүргэе. Бид шууд утсыг авахыг бодсон боловч 100 дахь азтан болох харьяар машины эзэнтэй шууд утсаар холбогдох юм байгаа. Тэгэхээр унтлагын өрөөний эзнээр маш олон хүмүүс одоо утсыг хилцсэн учраас холбогдож баяр хүргэж байгаа хаа. За, болоогүй байна. Тэгэхээр бидэнд бол 10 минутын хугацаа байгаа учраас хоёр азтныг л тодруулах юм. Та бүхэн маань дөнгөж сая тодруулсан учраас энэхүү сайтууд руу ороод одоо хараахан үзэх боломжгүй байгаа. Энд бид 98 азтныг тодруулсан. Энэхүү сугалаанууд бол та бүхэн Facebook хаягаар ороод Сохо Мебель гэж орох юм бол өөрсдөө азтан болсон уу үгүй юу гэдгээ мэдэх боломжтой. За, 50 мянган төгрөгөөс ахуулаад маш олон шагналын эзэд тодорсон байгаа. Энэхүү сугалааг хөндлөнгийн шүүгчдэд гардуулъя. За, тэгэхээр хөндлөнгийн шүүгчид маань аваад дараа дараагийн уламжлах хүмүүст нь уламжлах ёстой. Та бүхэндээ хаягийг дахин хэлье. Facebook хаягаар Сохо Мебель гэж орох юм бол өөрийгөө азтан болсон уу үгүй юу гэдгээ мэдэх боломжтой. Дээр нь SAC цэг MN гэсэн хаягаар ороод шалгах боломжтой. Мөн News цэг MN гэсэн хаягаар ороод 98 азтны нэгд тодорч уу үгүй юу гэдгээ шалгах боломжтой. За, дээр нь шинэ байр цэг MN гэсэн хаягаар орон азтан болсон үгүйгээ мэдэх боломжтой. Өнөөдөр бол 3 джип автомашины эзэнний нэг нь тодрох ёстой. 3 өрөө шинэ байрны эзэн бол төгсгөлд нь дөрөв дэх худалдаа дөрөв дэх үе дээр тодрох ёстой байгаа. За, ингээд өнөөдрийн суперийн супер азтан бол харьяар джип автомашины эзэн тодорно. За, дахиад гараа үзүүлчээрэй тийм ээ. За, түр байж байгаарай эхлээд джип автомашин маань ямархуу сайхан хүлэг байгаа вэ гэдгийг би бас сурвалжлагаар үзэгчдэд бэлтгэсэн байгаа. Энэхүү анхааралд хандуулаад эргээд студид олзъя. СОХО олон улсын тавилгын ихтлгүүрээс зохион байгуулж байгаа Монголын хамгийн том шагналын сантай сугалаат худалдааны өнөөдрийн супер азтан тодорхойд бэлэн боллоо. 3 джип автомашины нэг нь өнөөдрийн эзэн тодорхой болно. Тэгэхээр энэхүү хар харьяар машин биш, энд байгаа цэнхэр өнгөтэй джип машины эзэн тодорхойд бэлэн боллоо. Тортой тодорхойгүй зүйл биш. Үнэн бодит сугалаагаар худалдан авагч та бүхэн маань азтнууд болж байгаа юм шүү. За, тэгэхээр хамгийн эхний азтан ганцхан удаагийн худалдан авалт хийснээрээ та дөрвөн удаагийн сугалаат худалдаанд нэг сугалаагаараа оролцох боломжийг СОХО компани хамт олон маань олгож байгаа юм. За, тэгэхээр худалдан авалт хийсэн сугалаагаа та бүхэн ойрхон аваад. Өнөөдрийн энэ сайхан хүлгийн эзэн болох уу үгүй юу гэдгээ шийднэ. Нэг зүйлийг дахин сануулхад мэдээж хэрэг та өнөөдрийн супер азтан болоогүй ч гэсэн дараа дараагийн худалдан авалтаараа болон өмнөх сугалаагаараа та бүхэн эдгээр машинуудын эзэн болох боломжтой юм шиг. Ингээд та бүхэндээ амжилт хүсье. За дахин амжилт хүсье бүгдээрээ. Өнөөдөр бол маш олон худалдан авагчид маань сэтгэл түгшин хүлээж байгаа. Гараа үзүүлчихээрэй хүмүүст тийм ээ. За гар хоосон байгаа. Энэ 5 настай бяцхан охин маань өнөөдрийн харьяар джип автомашины эзнийг тодруулах ёстой. Тэгэхээр нэг ширхэг сугалааг ахдаа аваад өгөөрэй. За. 3 джип автомашин гэдэг бол маш сайхан шагнал дээр нь 3 өрөө шинэ байрны эзэн тодрох ёстой. Өнөөдөр бол унтлахын иж бүрэн тавилга болон джип автомашины эзэн тодроход бэлэн боллоо. За би утасны дугаарыг хараахан хэлэхгүй байж болох уу тийм ээ хөндлөнгийн шүүгчид маань утасны дугаар бол тэг сугалааны дугаар тэг 55 98 гэсэн сугалааны эзэн байна. За та сугалааныхаа дугаарыг мэдж байгаа бол азтан болсон гэдгээ мэдж байна. Би залгая. За 1 минутын хугацаанд амжаад би баяр хүргэчихье. 13 16. За хамгийн эхний джип автомашины эзэн тодорсон байна. Танд баяр хүргэе. За холбогдсон. Би бас холбогдож чадахгүй байх гэдэг үүднээс утсыг түрүүлж хэлсэнгүй. Отгонсүх гэдэг худалдан авагч байна. За одоо зэрэг. За тэгэхээр утасны дугаар 99 тэг 8 13 16 утасны дугаарын эзэн Отгонсүх та харьяар джип автомашины эзнээр тодорч байна. Баяр хүргэе. За дахин нэг дугаар байгаа учраас нэг залгаад үзье. Би уг нь холбогдоод шууд баяр хүргэчихвэл илүү сайхан санагдаад байна. За 1 сарын 15-наас хойш худалдан авалт хийсэн хэрэглэгчид маань азтан болж байна. Хамгийн эхний джип автомашин бол Отгонсүх байсан. За үзэгч та бүхэн маань Facebook хаягаар Сохо мебель гэж орох юм бол дараа дараагийн 98 азтны нэг нь болж чадчих үгүй юу гэдгээ мэдэх боломжтой. За утсаа авахгүй байна. Маш олон хүмүүс бас мэдж байгаа учраас утасны дугаар 99 тэг 8 13 16 Отгонсүх. За хоёр утас байна. 99 99 62 89 гэсэн дугаартай Отгонсүх та Сохо тавилгын их дэлгүүрээс зохион байгуулж байгаа 3 джип автомашин 3 өрөө шинэ байрны сугалаат худалдааны супер азтнаар тодорч байна. Танд дахин баяр хүргэе. Дараа дараагийн худалдан авалт хийснээр мэдээж хэрэг үзэгч та бүхэн ч гэсэн Сохо тавилгын их дэлгүүрийн сугалаат худалдаанд оролцох боломжтой юм шиг. За хөндлөнгөөс харсан шүүгч та бүхэндээ баярлалаа. Азтныг тодруулж өгсөн Элбэгзаяа охиндоо бас баярлалаа. Үзэгч та бүхэн маань дараа дараагийн азтан болохыг хүсвэл мэдээж хэрэг Сохо тавилгын их дэлгүүрээр үйлчлүүлэхийг хүсэж байна. Ингээд өнөөдөр азтан болсон Отгонсүхтэй дахин баяр хүргэе. Дараагийн сугалаат худалдаагаар эргээд уулзлаа. Тэр баяртай үзэгчид ээ. Сайхан амраарай. Хамгийн том хонжиртой сугалаат худалдаа. Гурван өрөө байр, гурван джип автомашина хамтд нь хожоорой. Сохо тавилгын их дэлгүүр.